За, стресс катастрофийн асуудлыг шийдэх Жинхэнэ аймгийн Бакбодрын семинар ярив. За, энэ өмнөх лекцээр болохоор дарааллуулаад хэрхэн яаж стресс катастрофи асуудал байна уу, байхгүй нүдийг шалгаад байвал аль хосчоос нь хамаарат байна. Дүнгүүтээ байгаа бол тэрийг хамаарлын алгангуудаа түрүүнгээр Жинхэнэ аймгийн Бакбодрт үнэлж гаргаж ирсэн гэсэн. Одоо болохоор өгдлөөр яг хэрхэн стата кодоор тэр Жинхэнэ аймгийн Бакбодрын аргыг ашиглах вэ гэдэг бол одоо энэ ярих гэсэн. За өглөө оруулж ирье. Өглөө маань болохоор залуутар эрэгтэй хүмүүсийн цалингийн мэдээллийн талаар судалгаа нь өгдөг юм. Би дээр болохоор цалинг түүний боловсрол буюу хэдэн жил сурсан. Тэгээд түүний наснаас хамааруулж бидний хувьд цалинг түүний боловсролоо насаар тайлбарлах гэж одоо оролдоно гэсэн үг. За өглөө оруулсан би одоо яг ийм регрессийг үнэлж юм гэсэн үг. Регресс цалинг тайлбарлах болгоомжтой үгийг боловсролын насаар тайлбарлах гэж байна. За үнэлж гараад ирэнгүүт бид нар яаж вэ? Цалин нь бол ерөнхийдөө бол нэг 60-аар нэмэгдэж байна. Наснаас болоод хамаарат 20-оор нэмэгдэж байна гэсэн гарч иж байна те. Энэ үгдэл маань цагийн цалин байсан илүү яасан блэ? За тэр яг бид нар болохоор за ингээ үнэлж гарч ирэнгүүтээ бид нар ийм гэсэн тийм үү? За ямар ч тааж үнэлээд эхлээд тест ашиглана. Тест ашиглаад аль хувьсгч нь стресс катастрофи асуудлыг үүсгэж байгаа юм бэ гэдгийг нь шалгах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бол за эхлээд ямар ч тааж White-ийн тест ашиглаа үзье. White-ийн тестээр бид нар болохоор асуудал байна уугүй гэдгийг нь шалгаж хэлдэг тийм үү? Ингээд хараад үзэнгүүт ямар ч тааж асуудал байна гэж бол энэ чинь гэсэн. Энд за тэнгуүтээ аль хувьсчаас хамаарат байгаа гэдэг нь ингээд салгаж болно. Нөгөө бүрш пагны аргаараа E-stat тест Үгтэй аль хувьсчаас шалгах юм бичингүүтээ ID гэж өнгөт аль хувьсчаас нь гэдгийг ингээд шалгаж болно. За одоо жишээл эндээс харагдсан боловсролоос хамаарат стресс гэдэг асуудал шууд үүсчин гэдэг ингээд харагдаж байна гэсэн. 0.5-аас баг буюу тэг таамаглал буюу энэ хувьсчаас хамаарсан тогтмол вариант гэдэг таамаглалыг шууд үүсэж байна гэсэн. Харин наснаас нь хамаарлаа үзье. Наснаас нь хамаарлаа үзэнгүүт P value нь 0.43 буюу 0.5-аас их байгаа учраас стресс гэдэг асуудал үүсдэггүй байна буюу homeostasis байна гэсэн хамаг шигдэж юм гэсэн. Тэгэхээр үүсгэж хувьсгч маань идэх болж хувирдлаа тийм үү? Тийм болохоор одоо эндээс эхний шатаа хийчлээ гэсэн. Аль хувьсгчаас нь хамаарал байгаа юм бэ гэдэг олчлоо. Одоо бид нар UI квадрат буюу үлгэр самсагч хүмүүжтгүүнийхээ тухайн хувьсгчаасаа тухайн стресс гэдэг үүсгэж байгаа хувьсгчаасаа хэрхэн яаж хамаардаг гэдэг нь бол илэрхийлэх ёстой гэсэн. За энийг бол ингээ үнэлнэ. Бид нар сая юу гэдээ үнэлж вэ гэх юм бол ийм үнэлжлээс бид нар сая бид нар цалинг бета 0 нэмэх нь бета 1 боловсрол болон наснаас хамаарлаад болчлоо гэсэн. Энэ болсон процедурууд маань ахмал нь хасаг 549 нас нь 20 боловсролоос хамаарат 60 гэсэн. Тэгэхээр энэ процедурууд гэсэн. Аль нь статистик гэж хэлбэг л та. За тэгмээ бид нар UI квадрат тоолохын тулд энэ командыг ашиглаж ажилладаг. Predict UI result гэж. Уухад эд нь болохоор бид нар тэр UI-аар хадгалах шинэ хувьсгч нарийг хэлж байгаа. За энийг ажиллуулангууд ажилласан үр дүн бол гадшгүй зөвхөн тухайн зүйлийг ажиллууллаа гэдэг том юм гарч иж байгаа. За дөнгөж бүх өглөө хараад дөнгөж за цалин идэг нас гүнхтэй уухат гэдэг шинэ хувьсгч үүсгэж байгаа гэсэн. Энэ хувьсгч нь одоо юу юм бэ гэвэл энэ үсэд регрессийн UI энийг нь үнэлжлээ гэсэн. Энийг хүсвэл ингэж олж олно. Саяны хэлсэнсэн predict уухат энэ болохоор хувьсгчийн нэр нь ахын юм уу? Variable name нь. Тэгмээ residual гэдэг нь үлдэгдэл гэсэн үг шүү дээ. Үлдэгдлийг predict хийж гаргаж ирнэ үү гэдэг энэ. Тэгмээ тэрийг уухат руу оруулна уу гэдэг энэ команд гэсэн үг.
OI гэдэг маань өөрөө бас бодит утгаасаа үнэлж гаргаж ирсэн энэ энийх хувьдгийг бас хасантай адилхан байдаг гэсэн тийм үү. Тийм болохоор бас ингэж тоолж болно гэсэн үг. Predict зүгээр predict гэд тавьчих юм бол y хат ингээд ч зүгээр y малгайтай зүгээр үнэлэх гэсэн үг болдог. Тэгэхээр энэгээр хэлчих юм бол энийг үнэлээ гаргадаг чинь. Энийг үнэлсэн бол энэ томоог ашиглаад чинь O хат хэцүү y гайч маа одоо манай цалин буюу wage гэсэн. Wages хасдаг нь y айн гэдэг чинь өмнө нь predict бас хийсэн бас. Хийсэн шүү дээ. Хийсэн чинь одоо энэ маань y малгайтай юм чинь y ингээ болсон өгч болно гэсэн. Ингэж өгч болно эсвэл бол ингэж өгч болно. За ингээ гараад ирэх юм бол энийг ярьчлаа. Энийг өдөр одоо квадрат нь авах хэрэгтэй тийм. Квадратын хангууд энийг ажиллуулчихна. Энийг ажиллуулангууд за буу хаттайхан квадрат олчлоо. Түнгээтэй бид нар одоо O квадрат маань тэр классикс бол үүсгэж чинь хусчаас хэрхэн яаж хамаардаг гэдэг нь болох хэрэгтэй тийм үү? Тийм болохоор тэрийг ингэж харж болно. Зөвхөн цэгний хараад O2-ыг Y-таас түүхээс хамаарсан диаграм харъя. За хараад эхлэнгүүд нэг юм харагдаж байна л да. Боловсрал баг хахад одоо жишээл 9 жилийн боловсралтай хүмүүсийн цалинхад айгу баг биш нөө юу айгу гарцсангууд тогтмол нэгэн жигэд буюу вариац багтай өөр далаац багтай юм их харагдаж байна те. Энэ бол ууг кадраг гэж нөө алдаа айгу багтай байсан гэсэн үг шүү. За тэгвэл дагаад тэр жоохон ихсээд эхлэнгүүд те 12 жилийн хугацаатай юу 12 жилийн суралцах боловсролын тогтолцоотой гэхэд чинь ядаж их сургуулаа төгссөн зөвхөн ихтэй сурвалжлалт төгссөн хүмүүс гэхэд нэг юм бишээ бүрэн донд боловсрол төгссөн хүмүүс гэхэд нэг юм хөвлөө цалингийн нэмэлт ингэж дэвшилсэн арга гэсэн юм. Тэгээд дээрээс дэшаа болоод эхлэнгүүд яаж бас айгүй өндөр илүү цалинтай хүмүүс ингэ гарч эхэлчихсэн гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол ингээд баг байснаас вариац нь ингэж дээшлэх шинжлэх ухаантай харагдаж байна гэсэн. Энийг харах юм бол ингээд шугам байдлаар хийсэн ч болно. Эхлэж байдлаар чинь дээр татаад авах боломжтой харагдаж байна гэсэн. За эхлээд тохиолдолтыг ааш маань x-ээс шугамын хамгаалалтын функц байгаа гэж бодъё. Өөрөөр хэлбэл гэсэн үг байна. Квадрат маань бета нь үлдэн нөхөн бета 1 идүг нөхөн б ийм нэг модель тохиолё гэсэн. Энэ бол амархан энэ бол шугамны хэрэгээс болохоор квадратаа тайлбарлах боломжтой идүгэ тайлбарлаж хөлсөж болгоод шууд энгийн шугамны хэрэгээс бодоод гараад ирсэн гэсэн. Тэгэхээр энийг шууд рэг O2 идүгэ бодоод гараад ирэнгүүт манай коэффициентууд маань ингээ гараад ирж байна. Энэ коэффициентуудаас бид нар хэрэгтэй юм нь болохоор юу? Бид нар аашаа гаргаж авах гэдэг шүү дээ. Ааш гэдэг чинь маань энэ хэсэлтэй юм уу? Аашаад гэсэн. Ингэж аашаад x олно гэсэн. За аашаад x ол гэдэг чинь өөрөө манай регрессийн үед нэг энэ илэрхийлэл чинь юу гэдэг нөө y малгайтай шүү дээ. Энэ регрессийн y малгайтай маань бидний хувьд аашаад x болж хуурна гэсэн. Тэгэхээр энийг y дата гэж бодонготой энийг ааш дүр ингээ хадгалаад тавьчихна. Тэнгүүд одоо дүүдэл маань яаж харагдах нь ааш маань ингээ үүсцэн ингээ харагдана гэсэн. Тэгэхээр ааш маань өөрөө яг юу хачдаг нь бас өөр нэг variable өөр нэг бидний үүсгэж гарч ирсэн юм яг хувьсч болж тарж байгаа байхгүй. За ийм байна. За тохиолдол хоёрыг бодож үзье. Өөрөөр хэлбэл нэлтгэгч хамааралтай бол яах вэ гэдэг. Нэлтгэгч хамааралтай бол байх юм бол тэр ийм бодох хэвээр. Y гэдэг чинь ийм гэсэн. Энэ болохоор сэний тохиолдол 1. Одоо тохиолдол 2-ын хувьд бид нар ийм бодох гэсэн. O квадрат маань гамма 0 дээр нь үүсгэн y-ийн гамма 1 үүтэй идүг. Ийм байж нэлтгэгч хамаарлал болно тийм үү? Идүгийн тайлбарлаж юм чинь идүгийн бид нар O квадрат маань иймэрхүү дууны хамааралтай гэж. Гэдгийг хардна гэсэн. Тэгвэл энийг коэффициентуудыг болгож олохын тулд бид нэр ийм үйл хийх ёстой. Шугам болгож урах ёстой. Шугам болгохын тулд энэ илтгэж байгаа зүйлийг доошоо оруулахын тулд би хойдчлон хоёр талаас нь натурал логарифм авах ёстой. Өөрөөр лог авах ёстой. Натурал логарифм O маань натурал логарифм гамма 0 нэмэх нь илтгэгчээс буур жирэмгтэй
гамма нэгийг зөв нийтв. Үгтэй натурал логарифм и гэдэг нь өөрөө нэг. Тэгэхээр энэ болно гэсэн үг. Тэгвэл үлдэх санал хэмжиж хүмүүс авах хэрэгтэй тийм. Энэ регрессэн загварыг бид нар бодох юм бол бодох хэрэгтэй гэсэн үг байна. Энийг бид нар тэгэхээр програм маань юу бодож өгөх юм бэ гэвэл за энийг лого зөв энэ болохоор зүгээр тогтмол нэг за дадад гарч өгнө гамма нэг гэдэг тогтмол гарч өгч байна. Гэхдээ бас үлдэх санал хэмжиж гэдэг юм гарч өгч байна. Тэгэхээр энэс бид нар юу ямар командаар ажиллах хэрэгтэй бол гэдэг log o2 тийм төнгөтэй eduk энэ зүйлийг зонгуудаа бодож өгснөөсөө predict бас y хатыг бодох хэрэгтэй гэсэн үг. Y хат маань одоо болохоор юу байх вэ? Энэ y хат гэж энэ хэсэг болж байгаа ч тийм энэ хэсэг. Гэтэ бидний олох юм чинь буцаагаад нүг энэ илэрхийлэл олох хэрэгтэй ч тийм энэ чинь матаа ааш гэсэн үг. Тэгэхээр ааш x-ээ буцаж энэгээр яаж олох вэ юм чинь. Ааш x маань олохын тулд буцаад O квадрата логарифмаас зайлуулах хэрэгтэй байна тийм үү. Тэгэхээр буцаад дахиад илтгэж авчих юм бол O квадрат гэдэг маань y-ийн гамма 0 нэмхэн гамма 1 гэдэг ийм илэрхийлэл болж байгаа байхгүй малгайтай. Энэ доторх зүйл чинь бол юу вэ? Миний анх нэг програмаар бодуулсан регрессийн маань y хатна байхгүй y малгайтай. Тэгэхээр y малгайтай болонгуудаа дандаасаа жин h тэнцүү xp гэдэг нь илтгэгч экспоненциал гэдэг үгэнд очил y хат ингэж бодно гэсэн. Энийг бодчих юм бол y хат маань энэ илэрхийлэл y-гээр үржүүлээд y-ийг илтгэх зэрэг болгох юм бол манай энэ илэрхийлэл буюу a шод x маань a шод x маань ингэж олно гэсэн. За тэгэхээр командор кодоор очих юм бол логарифм авах хэрэгтэй байна. Яснаа регресс бодоод тэрийг предиктлээд бүгд экспоненциал авчихна гэсэн. Тэгмээд манай хөдөлгөөн маань яаж үүсэх нь? Цалин боловсрал нас ааш y хат энэ бид нар хажижтэй. Бид нар энийсээ ихэд у хатаа авсан. У хатаасаа квадрат авсан. Энэ болохоор зөв шуман загварыг ашигласан тийм үү? У квадратаасаа логарифм аваад логарифмаараа нэг y тоолонготой. Тэрнээсээ буцаж илтгэж аванготой яаш ингээ олчлаа гэсэн. Ингээ аашаа бас илтгэж буюу хоёр дахь тохиолдлын үед ингэж олно гэсэн. За дараад нь тэгэхээр одоо бид нар ийм бодох хэрэгтэй тийм. Энэ дөрөвдөө бичсэн энэ регрессэн тэрчлээ бодох хэрэгтэй. За энийг бодохын тулд энийг ингэж бодох хэрэгтэй. Y-аас хуваадах нь a шод xi гэж байна. Тэгэхээр би i дахь индекс дээр байгаа y буюу тайлбарлаж ухдаг болгоныг харгалзах a-т нь хуваасан язгуурт хувааж өгөх хэрэгтэй гэсэн үг байна байхгүй. Өөрөөр хэлбэл биний энэ тайлбарлагдах чунах чинь энэ нэгдүгээр индекс энийг энийн язгуурт хувааж өгнө. Энийг бас энийн язгуурт хувааж өгнө. Тэгээд тэр нь бас өөр нь хөлсөж үүсгэх нь тийм. Өөр нэг шинэ ийм үүсгэнэ гэсэн үг. Бас тэрний ялгаагүй x1, x2 гэмэт тайлбарлах зуршуудаа удаас адилхан тэгж бодно гэсэн үг. Бас дээр нэг энэ байгаа. Нэгийг хуваах нь a шод x гэж байгаа. Бид нар зөвхөн зөвхөн y-үүдийг зөвхөн жинлэхээс гадна бас энэ тогтмол бас жинлээд байгаа хгүй. Тийм учраас нэг бас тооцоолох шаардлагатай байдаг. За тэрийг одоо болохоор зөвхөн ингэ бодж олно гэсэн. За жингийг аашиг бишээ тайлбарлагчаа ингээд нэг хуваах нь язуудаар ааштай ингээ хуваад өгчнө. Бос боловсрал насаас тийг хувааж өгнө гэсэн. Анхны бодоод байгаа нэргээс дээр ашигласан бүх юмудаа тэгж хувааж өгнө гэсэн. Тэгээд дээрэс нь бас тогтмолыг ингэж хувааж өгөх хэрэгтэй. За энийг ажиллуулчих юм. Нүгт ажиллуулснаа дараад нэнүүгээр бодно. Энэ нь одоо юу гэж уншваа гэвэл бид нар жинлсэн цалингийн мэдээллийг жинлсэн тайлбарлагч тооцогчдаараа илэрхийлээд бас жинлсэн тогтмолоороос илэрхийлж байгаа. Тэгмээ no constant гэж өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар нэг тогтмоллоо нэгээ энэ илэрхийлээ бид нар төгсгөл дотор илэрхийлж байгаа байхгүй. Өмнө нь болохоор бид нэрээс тэрийг зааж өгдөггүй байсан. Зааж өгөхгүй байхад тэр концент өмнө л гаргаж ирдэг гэсэн бол одоо
бид нар өөрсдөө тэрийг заагаад өгч байгаа учраас тэрэндээ бид нар заагаад өгч гисэн шүү гэдгийг зааж өгөхын тулд дахиж битгий үүсгээрэй гэдэг ингээд зааж өгөх гэсэн. Тэгэд энийг ингээд ажилуулад үр дүн ингээд гарч ирнэ гэсэн. Боловсрол age мэд. Тэгээ const нь болохоор ингээд тусдаа үр гарч ирнэ гэсэн. За энэ маань болохоор одоо бидний өөдөө жинлсэн хамгийн бэкаптертэй анхаар үнэлсэн ключууданд таахгүй. Одоо жишээ нь бол B0, B1 нь энэ 62 болж байна. B2 нь 18 болоо өрчлөө гэсэн. Одоо бүр анх бодсон энэ загварын хувьд зөвлөө үзэл та. Const маань өөрчлөгдсөн байна. Идэвх маань 69 бол 62 болж өөрчлөгдсөн байна. Age буй нас нь 20-с бол 18 болж хувирсан гэсэн. Тэгэхээр одоо бидний энэ энгийн загвар маань энгийн хамгийн бэкаптераар хэлсэн энэ үнэлэлт маань доотлын үнэлэлт маань юу гэсэн үг? Оптимал биш байсан учраас энэ дээр нь маань 9 даалтааны харьцангуй арай жоохон их талдаа байсан. Тийм болохоор энэ коэффициентууд маань жоохон эзний хазаалтгүй ч гэсэндээ варианс үед их хэсэн болохоор жоохон дурггүй unreliable коэффициентууд байсан гэсэн. Тэрийг сайжруулад илүү оптимал, илүү сайн үнэлтэд ашигласан болохоор одоо энэ үнэлтэд мань илүү үнэн зөв байна гэдэг дүнлэл нүрээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо энийг 60 биш 62 гэж арих хэрэгтэй байна. Нас нь бол 20 цэл нэмэгдэлтэй биш 18-ийн нэмэгдэлтэй байна гэдэг бол юм дүнлэл нь хүрж байна гэсэн үг. Тэгээ хараад үзэх юм бол бас нэг цалин насны стандарт нь 396 байсан бол бид нар хамгийн бага категорид ашиглаад стандарт нь хэд болгосон байна? 377 гэж бууруулсан байхгүй. Тэгэхээр вариацийн минимум байж чаддгүй гэж хэлээдсэн шалтгаан нь байхгүй. Хамгийн бага категорид гитарист гэдэг асуудал үүсэж байгаа нөхцөлд хамгийн бага байж чадахгүй. Тийм учраас тэрийг нь бууруулахын тулд энийг авч байгаа гэсэн. Одоо энэ нэг бууруулчихж байгаа юм бол бас тэрийгэ дагаад T-стат нь бас тэрийгэ дагаад яах хэрэгтэй гэсэн. Илүү сайн үнэн болно. Тэрийгэ дагаа бас статистик ач холбогдолтой илүү үнэн зөв тайлбарлаж байгаа гэсэн үг. Ийм ач холбогдолтой байгаа гитарист судал маань. Тэгэхээр яг иймэрхүү үйлдэлүүд хийх юм хэлснээр гарч ирсэн коэффициентууд маань илүү оновчтой зөв коэффициентууд ингэж үнэлэгдэж гарч ирж байгаа юм. За одоо үнэлсэн бол одоо үнэлсэн дээрээ гараад нь тест ашиглаад юу бодох хэрэгтэй. Дахиад гитарист гэдэг асуудал байна уу байхгүй юу гэдгийг дахиад шалгана. За тэгэнгүүтээ за одоо болохоор зөвхөн white-ийн тест ашиглаад хангалттай. За white-ийн тест ашиглангууд ямар ч хэцүү үр дүн илүү байна гэж гарч иж байгаа юм. Тэгмээд гоо байж сая чинь би predict rig гэдэг энийг батсан шүү дээ. Тэгэхээр энэгээр сүүл бодсон болохоор тэрний хариу гарч иж байгаа. Би хамгийн сүүлд энийг ажилуулсан байж иж даад нь white-ийн тест ажилуулна. Тэгэнгүүт ядаа яаж яана вэ? Гитарист гэдэг асуудал ингээ байхгүй болчихлоо гэсэн. Тэгэл ингээд байхгүй болсон илүү зөв оптимал сайн үнэлтүүдээ ингээ гаргаж ирж байгаа гэсэн. Эсвэл стата програм дээр бас шууд бодуулж олно. Шууд ингэж нэг үрчлэн хостой ингэж үүсэхгүйгээр шууд анхныхаа регрессинг үнэлтэн дээрээ бас үнэлж гаргаж иж болдог байгаа. Тэрийг яах вэ гэвэл ингэж угаамжлдаг. Тэгээс гүнхтэй яг өмнөхсдгээ анхны үнэлтэд донгохтой AW тэнцүү 1-ийг гоох нааш гэдэг дүржаалт нотор ингэ өччихдөг. Энэ юу хэлээд байгаа нөхөл AW гэдэг нь analytic weight гэсэн үг байхгүй. Analytic чинь өөрөөр хэлбэл нэг тооцоолол хийх хэмжээхүүд бидний ашиглах жингийг зааж өгч байгаа гэсэн. Өмнө лекцэн дээр хэлсэн шиг жин нь 1-ийг гоох нааш байна гэж хэлсэнтэй. Өнөө ханаа энэ штэ энэ ихэл ийм байж иж квадратасаа гадна жин чинь тогшоо орох язгуур болцдог. Гадна авах юм бол зүгээр нэг ухаан наашаадаг. Тэгээд энийг бодоод үзэх юм бол яаж яана 62.18 сая өмнө гаргаснаар 62.18 гэж гарсан те. Яг ингээд яг зөвхөн ингэж гарч иж байгаа. Энийг ашиглангуут энэ тест ашиглаж авдаг юм. Тэр нь жоохон дутагдaltaй. Ийм байна. Энэ аргыг ашиглаад ингээ ихтерос гэдэг асуудал ингээ шийдэгдэж байгаа. Та нарын тайлан дээр
энэ үгдэл дээр өмнө ажиллуулсан байгаа тийм. Энэ үгдэл маань гэхээр бас цалингийн мэдээллийг эдгээр өсөжчүүдээр илэрхийлж тайлбарлана уу гэж тавьсан тийм үү. Энэ дээр би одоо ихтэй класс асуудал байгаас шалтгаан юм бол e-stat test үгтэй grade дээр ID гэдгээр бүрш пагны аргаар шалж байгаа. Ингээ үзэнгүүт зөвхөн grade дээр л зөвхөн ихтерс асуудал байгаа гэсэн үг. Тэнгүүт одоо энэний хувьд reg авсан чинь predict гэл residual чинь тэнцүү формын квадрат өнгөтэй статер оохера грейдээр шалгаа үзэнгүүт яаж яана ууралтай шин шандарт авч байгаа зү тээ. Яг энүүгээр ихсээд байгаа юм. Гэснээр энүүгээр жоохон багсаад байгаа шин шандартай. Тэгэхээр одоо нэг юу ч шугам байдлаараа үзнэ нэг үзнэ. Уг нь бол иймэрхүү мэдээс нэг сегментчлсэн нэг риск бас бодох хэрэгтэй байна. Нэг хэсэг дээр нэг өөр нэг риск бод индексээ бас өөр нэг риск гэх мэт ингэ бодож болно. Гэтэ яг хичээлээр үзнээр бол зөвхөн хэлчихээр явахад бол хангалттай. Тэгээд тэр шалгаад үр дүн гаргаад ихтерс класс бол иймэрхүү шийдэх гэж орлоо тэгэл болж байгаа юм да. Тэгэл нэг юм кодо үр дүнтэйгээ тайлан дээрээ тусгаал тэгэл болоо. За